Цагаан сарын 20. Солонгост Шинэ жил тэмдэглэх өдөр 설날 байдаг шиг Монголд бас тийм өдөр байдаг. Энэ бол цагаан сар гэж нэрлэдэг. Монголд цагаан өнгө нь ариун цэвэр, аз жаргал, ан эхлэлийг илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл, цагаан сар нь цэвэр, аз жаргалтай жил эхлэлийг хүсэх гэсэн утгатай. Тэгээд цагаан сарын 20 ихэвчлэн цагаан байдаг. Одоо би таван цагаан сарын хорлыг танилцуулъя. Нэгдүгээрт боов гэдэг нь зурван хэлбэртэй талхыг давхар давхраар уурсан юм. Боов бол шарсан тал учраас маш амттай. Боов нь ерөн сондгойтойгоор уурдаг. Боовын голд шар тос тавьж эргэн тойронд нь аруул гэх мэт цагаан идээ чихэр тавьдаг. Гуравдугаарт бууз бол манду юм. Монголчуудын хамгийн дуртай хоол юм аа. Ялангуяа цагаан сараар их хийж иддэг. Бууз ер нь хонины мах юм уу үхэрийн махаар хийдэг. Энэ солонгос буузтай харьцуулахад мах их агуулдаг. Дөрөвдүгээрт цагаалга бол цагаан будаа дээр марын сүү, арч, цэцгийн тос гэх мэтийг хийж буцалгаад үзэмхийгээд иддэг хоол юм. Цагаалга эхлээд идээд бусад хоол иддэг. Тавдугаарт сүтэцээ бол монгол 밀크티, монголчуудын байнга уудаг ундаа юм. Сүтэцээ нь давс бага зэрэг нэмдэг онцлогтой. Сүтэцээ бол ихэвчлэн зочдод дэрдэг ундаа юм. Тэгээд цагаан сараар гэр бүл зочдод сүтэцээг дэрдэг. Ингээд цагаан сарын хоолыг танилцуулсан. Би бууз, сүтэцээ хийсэн. Эдгээрийг хийх бичлэг хийсэн учир үзээд өгөөрэй. Одооноос бууз сүтэцээний зориг танилцуулъя. Эхлээд бууз хийнэ. Хоолны материалаар ус 205 мл, гурил 500 г, 진주 1 хэний халбаг, татсан сармис 2 хоолны халбаг, татсан үхрийн мах 300 г, татсан сонгино 2 хоолны халбаг, давс 1 чайны халбагийг бэлтгээрэй. Тэгээд дотрын хоолны материал амтракчийг хороорой. Гурилд ус хийгээд. Хянгалтай жураарай. Журмагийг дугуй бөмбөрөг хийсний дараа гараараа журмагийг дараарай. Сайн чимхээрэй. Жигнүүрт ус хийж буцалгаж эхрэхэд бууз тавьж 20 минутын турш буцалгана. Бууз боллоо. Нэг амьсгаа амталж үзсэн чинь солонгос буузтай харьцуулахад мах их хийсэн учраас махны амт сайн мэдэрсэн. Одоо би сүтэцээ хийнэ. Хоолны материалаар сүү 200 мл, 2 хар цайны уут, ус 200 мл, давсыг бэлтгээрэй. Саванд ус хийгээд ус буцалж эхрэхэд 2 хар цайны уут хийгээд буцалгаарай. Дараа нь гарыг багасгаад сүүг хийж буцалгаарай. Үргэлжлэн самраарай. Давс бага зэрэг хийж. Хорьоорой. Ингээд сутэйчээ боллоо. Зэр нь бага зэрэг давслаг амттай. Маш амттай. Буузыг идсэний дараа сутэчээг идсэн чинь сутэчээ буузыг тослог амтыг арилгасан учраас маш сайн. Ингээд цагаан сарын хоол хийлээ. Хийхэд хялбар, хоол бас амттай байсан учраас та нар ч миний бичлэгийг үзээд хийгээрэй. Одоо болтол Монгол цагаан сарын хоолын тухай мэдээллийг ярьж, цагаан сарын хоолны зориг танилцуулсан. Миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай..